1-р бүлэг Жидүүгийн хувьсгал. 1-р бүлэг шийдвэр гаргагчид баялаг бүтээгчдийнхээ боломжийг хулгайлжээ. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээлийг хэн ямар замаар авч бий, эргэн төлөлт ямар байгааг хуулиар зохицуулах арга механизм сайнгүй байна. Улсын хурлын гишүүн асан эдийн засагч Дэмбрэл. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хууль бус зарцуулалт. Бор зүрхээрээ зүтгэж шударгаар хөдлөмрлөж байгаа үндэсний үйлдвэрлэл эрхлэгчид өөрсдөд нь зориулсан төрийн онцгой нөхцөл бүхий зээл тендер концессийг гүйцэтгэх боломж олддгүй. Хууль бусаар танил талаар авилга хээл хахуулаар албан тушаалаа уруулгах замаар хэн нэгний нэр нөлөөг ашиглаж байж л төртөө ажил бараа үйлчилгээний талаар хамтран гүйцэтгэх үүд хаалга нээгддэг. Үүнийг шударга бус шалгаруулалтын золиос болсон баялаг бүтээгчид үйлдвэрлэгчид мэддэг байв. Харамсалтай нь ганц нэгээрээ яриад гомдол мэдүүлээд шүүхээр заргалдаад амжилт олох нь тун ховор. Цаг хугацаа, хүрэн мөнгө, сэтгэл санаа, хүч тамираараа хохироод л үлддэг байв. Гэтэл 2018 онд болсон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн форумны үеэр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид тэдэнд зориулсан хөнгөлөлттэй зээл эцсэдтэй очтгоо гэдгийг маш хурцаар гаргаж ирсэн юм. Тэр зээл танил талаараа болон нэр нөлөө бүхий хүмүүст шударга бус арга замаар очиж байгааг үндэсний үйлдвэрлэгчид хэлж байлаа. Үүнээс хэдхэн сарын дараа хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн яамны харьяа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хууль бус зарцуулалтын талаарх мэдээлэл болж тус сангийн 47 тэрбум төгрөгийг Капитал банк авч хэрэгэлдүүлдэг. Буцааж төлбөрийн тухай мэдээлэл нийгэмд яг л ангсан талд хур буухтай адил тархсан юм. Үүний дараа жидүүгийн салбар тэр чигтээ дөрөгж одоо хүртэл үргэлжилсээр байна. Зөвлөвөл газар хүчтэй хөдөлсөний дараа газар доороос дуу чимээн хідэн өдрөөр үргэлжлэн үргэлдэхтэй адил. Хамгийн гол нь дээр хууль бус үйл ажиллагаанд улсын хурлын гишүүд төрийн өндөр дээд албан тушаалтнуудын нэр холбогдож баялаг бүтээгчдийн боломжийг эрээ цэргүй булааж байсан нь хөдлөшгүй баримтаар илэрсэн юм. Гэхдээ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулсан онцгой зээлийг хууль бусаар авах явдал зөвхөн 2017-2018 онд болсон юм биш байлаа. Үүнээс өмнө ч жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд боломжоо булаалгаж байсан мэдээллүүд бий. Энэ бүхнийг нийгэмд гаргаж ирсэн нь 2018 он юм. Баримт сөхий. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилгоор олгодог зээлийг эргэд аж ахуйн нэгжүүд зориулалтын бусаар ашиглаж байгааг хаа байсан 2011 онд үндэсний аудитын газраас судалгаа хийн танилцуулж байжээ. Гэвч жижиг дунд үйлдвэрлэгчид өнөөгийн шиг баялаг бүтээгчдийг дэмжих холбоо буюу нэг дэвэр доор нэгдээгүй байсан тул хувь хувьтай гомдлож тэрүүхэн төрөгтэй ярьдаг байсан уу олон нийтэд хүртээлгүй явсаар энхүү 2018 онтой золгосон хэрэг. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан өнгөрсөн 10 жилд 7790 гаруй аж ахуй нэгжид 933 тэрбум төгрөгийн зээл олгожээ. 2011 онд засгийн газар олон улсын зах зээлээс бонд босгож 100 тэрбум төгрөгийг тус санд нийлүүлсэн байдаг. Мэдээж үр тавьж хөрөнгийг нэмэгдүүлсэн бол өрөө төлөх ёстой. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн захирлын хэлснээр зээлийн эргэн төлөлтөөс орж ирсэн мөнгнөөс 45.8 тэрбум төгрөгийг өрөндөө өгчээ. Гэтэл 2018 оны эцсийн байдлаар тус сан 291.4 тэрбум төгрөгийн хугацаа гэтэрсэн зээлийн авлагатай байгаа юм. Өөрөөр хэлбэл олгосон зээл нүдэ олоогүй нь эндээс харагдах бөгөөд эргэн төлөлтээр хяналт тавьж хариуцлага тооцолгүй сангийн мөнгийг салхинд хийсгэж байсныг илрэл бизээ. Харин хууль бус зарцуулалт энэ олон жил үргэлжилж мэдээлэл дор эрх мэдэл албан тушаалтай хүмүүс нэг хөнгөлттэй жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээлээр гараа угааж байсныг 2010 оны дуулан илчилсэн юм. Угааж хэмээн тодотгож байгаагийн учир нь жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас зээлсэн 3% хүүтэй мөнгө банк бус санхүүгийн байгууллаг ламбар зэрэг газраар дамжуулан 30% хүүтэй зээлж байсан 8 тохиолдлыг улсын ерөнхий прокурорын газраас тогтоосныг мэдээлсэн. Энэ талаар улсын хурлын гишүүн Баасан Хүү улсын ерөнхий прокурорын газраас жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудалтай албан ёсны хариу ирүүлсэн байна. 3% хүүтэй зээлээ банк бус байгууллаг ламбар зэрэг газраар дамжуулан 30% хүүтэй иргэдэд өгч мөнгө угааж байсан 8 тохиолдлыг олж тогтоосон гин.
гэж Твиттер хуудаснаа бичсэн юм. Энэ бол цэвэр мөнгө угаалт билээ. Гадны улс оронд энэ тохиолдолд их орноосоо урвсан хэмээн үзэж хатуу ял оноодог. Хууль бус зарцуулалтын хамгийн сүүлийн энэ жишээ төрийн болоод улс төрийн албан тушаалтнуудад хамааралтай хэсэг нь тодорхойгүй хэвээр байгаа. Ямар ч байсан манай төрийн болон улс төрийн албан тушаалтнууд хувьдаа банк бол санхүүгийн байгууллагатай гэдэг нь мөн энэ дуулааны үеэр ил болсон байдаг. Тодорхойлбол 2019 оны 1-р сарын 15-ны байдлаар 595 банк бус санхүүгийн байгууллага усад бүртгэлтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байсан бол түүний 82 нь хөрөнгө орлогоо мэдүүлдэг байсан албан тушаалтнуудтай холбоотой байсныг Iconz гэмээр тодорхой мэдээлсэн билээ. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас зээл авсан албан тушаалтнуудад тэрбумтан ч бий. Тухайлбал улсын хурлын гишүүн Ондрма хөрөнгө орлогын мэдүүлэгтээ мэдээлснээр 128 тэрбум төгрөгөөр үнэлэгдэх компаниудыг эзэмшдэг. Гэвч тэрбээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 2017 он 700 сая төгрөгийн зээл авсан байгаа юм. Түүгээр цогсохгүй Ондрма гишүүний эзэмшдэг Капитал банк өнгөрсөн хавар дампуурснаар тус банкнд байрласан төрийн 31 байгууллагын 375 тэрбум төгрөг салхин хийснээр улсыг тэр хэмжээгээр хохироогод байгаа юм. Үүний 47 тэрбум төгрөг нь жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн мөнгө. Төрийн өндөр албан тушаалтнууд ялангуяа хууль боловсруулж батгаж байгаа улсын хурлын гишүүд нь энэхүү иргэдийнхээ боломжоос хулгайлахдаа жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн хууль журамд өөрчлөлт оруулах замаар өөрсдөдөө зориулж сангийн хөрөнгийг нэмэгдүүлж зохион байгуулалттайгаар авсан тооноос харагддаг. Тодорхойлбол 2015 онд 12 тэрбум 500 сая, 2016 онд 16 тэрбум 100 сая төгрөгийн зээлийг арилжааны банкудаар дамжуулан тус сангаас олгож байсныг Монгол Ардын нам сонгууль ялсныхаа дараа журамд нь өөрчлөлт оруулах замаар зээлийг шууд сангаас олгох зохицуулалт хийсэн байдаг. Улмаар 2017-2018 онд олгох зээлийн хэмжээг 5 дахин огцом нэмсэн. 2017 онд 51 тэрбум 100 сая төгрөгийн зээл олгосон бол 2018 онд 90 тэрбум 600 сая төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас зээлүүлсэн юм. Улаанбаатар цахилгаан түгээх станц төрийн өмчит хувьцаат компани гүйцэтгэх захирал Баяр Сайхан 3 тэрбум 300 сая төгрөг, Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн сайд Батцориг 3 тэрбум, Улсын хурлын гишүүн Содбаатар 2 тэрбум, Улсын хурлын гишүүн Жэнк Баяр 1 тэрбум 950 сая төгрөг, Ерөнхий прокурорын орлогч 1 тэрбум 300 сая төгрөг зээлсэн бол 300 саяас 950 сая хүртэлх төгрөгийг өөрөө болон хамаарал бүхий этгээдээр дамжуулан бусад өндөр албан тушаалтан зээлсэн мэдээлэл байдаг. Гэтэл жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн дунд хийсэн хэд хэдэн судалгаагаар тэд дунджаар 50-100 сая төгрөгийг л жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас хүсдэг байна. Харин тус бүрдээ 20-30 компани боломжийг хулгайлсан дээрх эрхмүүд үйлдвэрлэгчд биш билээ. Тэднээс улсын хурлын гишүүн Батцориг, Ундрма, Солтоон, Эленхолд, Дамбочорнаар ялагтагчаар татагдсан авилгата тэмцэх газар шалгуулж байгаа нь жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн мөнгө хууль бусаар зарцуулагдсныг нотолж байгаа юм. Энэ хэрэг толбогдсон дөрвөн гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх саналыг улсын ерөнхий прокурор хөргүүлсэн ч улсын хурал хууль бус үйлдэлийг хаацайлж чудрага ёсыг уландаа гიშгэж жидүүчтэй улаан цайм авч үлдсэнийг энд зохон тэмдэглэв. Төрийн сангуудаас зээл авсан байж болзошгүй улсын хурлын 49 гишүүнийг авилгатаа тэмцэх газар нийслэлийн прокурор шалгаж байгаа хэвлэлийн байгууллагад мэдээлсэн бөгөөд одоо ч шалгасаар байгаа юм. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн мөнгийг хууль бусаар зарцуулсан хэрэг өнөөдөр ч эцэслэгдээгүй байгаа бөгөөд эрх баригчид ил хэрэгэ нуун далдлах, ар түмний ой санамжнаас арчих ажиллагаагаа аль хэдийн эхэлсэн билээ. Баялагтын иштэг дэмжих холбооноо санаачлан гаргасан бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.